Дүүрний илэрхийлэл сурах. Юужины зурагт ном. Улаан шус хэвлэлийн газар. Анхнаасаа сул дорой харагдаж болохгүй шүү. Нүдээ хүчлээд толгойгоо гижийдгээд ёозгүй царайгаар ярина шүү. Юу гараад байгаа юм? Эсвэл ядаргаатай юм бэ гэсэн байдлаар доошоо хараад ярьдаг юм билүү? Юу гараад байгаа юм бэ? Ерөөсөө толгойгоо гудайлгаад духаараа хараад доогуур бүдүүн хоолойгоор ярина. Юу хараад байгаа юм? Нэг л онцгүй байна даа. Чи шинээр шилжиж ирсэн сурагч байх нь ээ? Нэлээн сэвэгтэй юм аа. Үсний өнгө чинь их өөр юм аа. Миний өмнөд хүрвэл огт тоохгүй царайлаад 50 царайгаар ярина. Бүгдийг нь харсан шүү. Тавиарай. Гэхдээ л дандаа тэгээд байвал хялайж хараад хүчтэй хоолойгоор анхааруулна. Нэг удаа дахиад хэлье. Тавиарай. Анхааруулж хэлээд байхад өгөхгүй бол үсэрч босоод аймаар доошлуулан харна. Бас уруулаа хазнаа. Алив шууд тавь гэж байна. Арай л аймаар юм уу? Ва, тэр юу вэ? Хурдан буцааж өг. Надтай нэг баг болохгүй болвол би бас огт тоохгүй царайлаад өөр тийш харна. Буцаж ирээд хамт хий гэсэн ч өөр юм хийгээд тоохгүй царайлна шүү. Нэг баг болсон ч тэгэж их хичээхгүй. Манай баг загнуулж байсан ч тоохгүй царайлна. Дэндүү дургүй хүрмээр ч юм уу? Ха. Тэдний зурсан юмыг ямар инээдтэй юм бэ? Тэр хөлийг нь харчих аа. Пүхахахаха. Дахиж шугалахыг нь огт тэвчихгүй. Нүд рүү нэгц харж байгаад хэлэх болно. Битгий шоолоод бай. Тэгсэн ч шоолоод байвал гараа атгаад хөмсгөө зангидаад чангаар хэлнэ. Бай гэж байна шүү. Араас шоолсныг чинь мэдэхгүй гэж бодоё. Аймхай амьтан. Оо, үнэхээр хөөрхөн юм аа. Хүлээж байгаарай, хамт явъя. Одоо хэнтэй ч юу ч ярихгүй. Тухаараа хараад уурласан царайтай явах болно. Хэн ч юм ярьсан сонсоогүй царайлна. Мэри хамт явъя. Сүүхүү хэлэх юм байна гэнэ. Дуудлаа гээд намайг хариулна гэж бодоё. Надад юу ч сонсогдохгүй байна. Надад юу ч сонсогдохгүй байна. Хичнээн тэгсэн ч нэмэргүй. Мэри 떡볶이 хамт идье. Алив юм яри л даа. Мэри иртээр намайг уучлаарай. Би арай хэтрүүлсэн байна лээ. Чамтай юм ярих гээд тэгсэн юм аа. Хамт тоглоё. Би 떡볶이 авч өгье. Эндхийн 떡볶이 үнэхээр амттай. Аюул болох шахлаа шүү. Тэр мэт 떡볶이 юу юм бэ? Одоо ямар нүүрний илэрхийлэл хийж үздэг юм бэлээ? Ёозгүй нүүрний илэрхийлэл хэрэггүй. Эсвэл айгүй жоохон сонирхож байгаа нүүрний илэрхийлэл? Юу хийж тоглох юм бэ? Ээ, юу ч болоогүй юм шиг нүүрний илэрхийллээр зүгээр асуух уу? Наа 떡볶이 чинь халуун юм уу? Аа, мэдэхгүй юм байна даа. Байж бай даа. Энэ ямар байна?